Тэгээ өнөөдөр нэгдүгээр эмнэлэгт 30 орчим аппаратанд 200 орчим хүн орж байна. Тэгэхээр нэг хувь болон хувьсгалын зүгээр аппаратанд орж байгаа хүмүүсийн өртөг зардал бол адилхан гардаг. Адилхан бүх нарийн төвтөлтэй хүн бол 7 хоногт 2 3 удаа 4 цагаар ингэж ордог ийм одоо хэлхийн хүн бусад орны жишгээр ингэж эмчилгээ явуулдаг. Тэгэхээр нэг удаагийн зардал бол 200 орчим мянган төгрөг байгаа юм. Тэгэхээр нэг хүн 7 хоногт 3 орно гэдэг нь 600 мянган төгрөг. За 4 сард одоо 4-7 хоног байдаггүй л ингээд үржүүлэхлээр сая гараа авчиж байгаа үз. Тийм учраас энэ бол их өртөг өндөр зардал өндөр юм эмчилгээ юм аа гэж.